Үзэгчтэй Global Home Shopping-ийн удаад та бүхэндээ Английн давалтан брендинг за 180 жилийн түүхтэй ус цэвэршүүлэгч болон шүршүүрийн фильтрийг та бүхэндээ танилцуулан санал болгож байна. Ус гэдэг бол за биеийг бүрдүүлдэг хамгийн чухал зүйл бөгөөд за биеийн 60-70% эзэлдэг байгаа. За өөрөөр хэлбэл бидний идэрхтэн усаар одоо тэжээгдэн амьдардаг гэсэн үг юм. Мөн ус нь за биеийн одоо амин чухал хэсгүүдэд очиж за бохирдлыг цэвэрлэн за шимтжээлийг дамжуулдаг байгаа. За өдөр тутамдаа бид усныхаа хэрэгцээг зөв хангаж чадсанаар за эрүүл бие толгор зөөлөн арстай байж за залуу сайхан харагдах боломжтой юм. Өнөөдөр та бид за өдөр тутамдаа хэрэглэж байгаа усаа шууд хэрэглэхэд тохиромжтой юу? Үзэгч та юу гэж бодож байна? За удаан хугацааны туршид ус урсан, зэвсэн хоолоогоор дамжин ирж байгаа усыг бид өдөр тутамдаа хоол, хүнс, цай унд болон за хувц сугаах усанд орох гэд ахуйн бүх хэрэглээнд хэрэглэдэг. За тэгвэл бидний өнөөдөр танилцуулж байгаа энэ хүү давалтан брендинг ус цэвэршүүлэгчийг хэрэглэснээр ямар ач холбогдолтой талаар та бүхэндээ танилцуулъя. Английн 180 жилийн түүхтэй давалтан брендийн ус цэвэршүүлэгч нь нүүрсэн болон мөнгөжүүлсэн керамик шүлтүүртэй. Эдгээр нь усан дагуулагдах биологийн бохирдол болох бичил биетэн болон бусад төрлийн бордоо органик бохирдлыг 99% шүүнэ. Химийн болон механик бохирдол болох усны зэвийг 99% шүүнэ. Мөн кальц, магний, хужир гих мэт хатуулаг үүсгэгч нэгдлүүдийг хүний ундны усны хэрэгцээнд тохирох төвшөнд хүртэл шүүж хатуулгыг 70% бууруулна. Ингэснээр усны хүчил шүлтийн тэнцвэр буюу pH-ийг зохистой төвшин болох сармаг орчинтой болгоно. Харин хүний биед хэрэгтэй заавал байх натрий, калий гих мэт эрдэс ионуудыг үлдээнэ. Керамик үүдэх мөнгөн ионууд нь усанд шүүгдсэн бичил биетнүүдийг үлнэ. Үзэгч та бүхэн энэхүү Английн давалтан брендийн ус цэвэршүүлэгчийг худалдан авснаар гэр бүлийнхээ эрүүл аюулгүй амьдралын баталгааг хангаж чадах юм. Та нэг удаа худалдаад авчихсан байхад 3-5 жилдээ санаа зовох зүйлгүй, фильтрийг нь солих шаардлагагүй байгаа. Учир нь за 1-2 сар тутамдаа за угааж цэвэрлээд дахин ашиглах боломжтой байгаа. Үзэгч та бүхэндээ одоо хэрэглээний цаагыг танилцуулъя. 1-дүгээрт шүүгч крантанд эргэж холбогдно. 2-дүгээрт ус дамжуулах гуурсыг нугларахгүй байхаар байрлуулна. 3-дүгээрт зөвхөн ундны ус буюу 5-38 градусыг шүүн. 4-дүгээрт хэрэглэхээс өмнө крантанд залгасны дараа 15 минут усыг гоожуулна. Энэ нь илүүдл хуурай бодис нүүрсний нүдгийг гадагшлуулна. Ингээд хэрэглэхэд бэлэн болно. Харин хэрэглэсэн фильтрийг 1-2 сар тутамд угааж цэвэрлэхдээ 1-дүгээрт корфсыг онгойлгон фильтрийг бэлэтэй гараар барьж зориултын угаагчаар уртааш нь буюу тууш чиглэлд зөөлөн шувтарч угаана. Савн болон нэмэлт ариутгалын бодис хэрэглэж болохгүйг анхаарах хэрэгтэй. Угаасны дараа эргүүлж шүлтүрийг байрлуулна. Хэд чанга эргүүлж болохгүй корпусыг эргэдэж таглана. Фильтр угаасны дараа гараа сайтар угаах хэрэгтэй. Фильтрийг татаж унахаас болгоомжлох хэрэгтэй мөн халуун ус шүүхэд тохиромжгүй. 1-2 сар тутамд зориултын угаагчаар угааж цэвэрлэх бөгөөд 3-5 жилийн дараа дахин фильтрийг солих боломжтой. Global Home Shopping-ийн удаад та бүхэндээ 180 жилийн түүхтэй Английн давалтан брендийн ус цэвэршүүлэгч болон шүршүүрийн фильтрийг та бүхэндээ танилцуулан санал болголоо. Эдгээр бүтээгдэхүүнүүдийг та нэг удаа худалдаад авчихсан байхад насан туршийн эрүүл аюулгүй амьдралын баталгаагаа хангаж чадах юм. Үнийн хувьд ч гэсэн маш боломжийн. Үзэгч та эдгээр бараа бүтээгдэхүүнүүдийг захиалахыг хүсвэл Global Home Shopping-ийн 7039-39 болон 9071-39-39 утсанд хандан захиалах боломжтой байгаа. Бид танд үнгүй хүргэлтээр үйлчлэх болно.